Монгол улсын ерөнхийлөгч Оюурд Нарханган аймагт ажиллаж байна. Мэдээлэл хүлээн авна уу? Бараг 2 гаруй тэрбум төгрөгийн тусламж одоо энэ өдрөд үзүүлж байгаа мөртлөө яг одоо нэг малчин өрхөт одоо ногдож байгаа нь бол одоо тэгээд 2 шуудаа өрөхгүй тийжэл. За тэгээд жоохон одоо хүнсний бүтээгдэхүүн зэрэгэл ийм асуудлууд болчихж байгаа юм. Тэгэхээр энийг бидний хувьд бол цаашлаад одоо манай олон улсын байгууллагууд, за манай төрийн бус байгууллагууд, за нутгийн зөвлөлүүд, за мөн одоо манай хувийн хвшлийнхэн нийлж одоо бас юм хандвийн том аяныг одоо бас үндэсний хэмжээнд бид нар зохион байгуулж одоо 3-4 удаагийн юм том тусламжийг одоо үзүүлэх нүгэрлэл цас хамтартал одоо ийм томоохон хэмжээний хөрөнгөний одоо их үйлс бол бидэрт шаардлагатай. Баян Хонгор аймгийн